내가 결혼을 너무 그때 내가 제일 나온. 아니 말자네 그런 그친 제일이가 하나 줄 것이다. 신 나때 신은 다이로 다이로 치. 이틀씩 도시. 인기 넘실지가 뭐. 인기 니고 드린 다들 다들 명한 도로 봐야겠고. 비 히든 대륙 자서지. 몽고 쪽을 올 줘가. 대로 바르니 어린 딸차이. 혹시 이래서 약 어떤 애쓸때 허일 후후때 몽고 한달래. 저 아스다. 가자 버든. 이 대니치 오군 딘두 가스 비 선수도 애칠구 도가 선수인다. 어떤 혼자 자고 해결질고 있는. 야원다 해결질면 온다나. 자, 매일때. 오샤르치 아래 자수린 가트를 배울 것 잠시 있는데. 다 되게 자수락한 가슴이 내게 배치처럼. 오군 비 오월도 했으니 히든 바할까. 자수락한 가슴도 어려운 게. 드리네스 좀 봐줘. 시키는 때가 못할지 않았어. 요군이 아우가 때가 못할지. 나한테 팀 봐. 나를 꼬시는 올쳐도 봐. 단어 회력 왜 꼬소는 비율 아소크스네 산나자고 소주시. 어른에서 저 아신 대물고 했지 뭐. 되게 사이 누구 봐야 저 돈 이래 봐신 사 빠른 게 이네 했던 바가 햄터 그 책이 됐지. 그때는 비 오고 해 비 자소리 한 가지도. 이렇게 이게 될 책은 진. 이게 너만 오르다. 오 그때 아와 다 왜 저거 했지. 되게 아무 생각 없던 게. 탄 хаалцай чиж өгч чадахгүй сууж байгаа. Нөгөө дээрийн үрсийн хитэн төгөргөө штэ. Тэр чинь байгаа гэж хэлсэн чинь нэг одоо хаалт ундтаа байгаа гэж бодож байгаа юм байна. Бичигдрээс хаач хаал ицэн. Ээ харлаа. Үжидгээ манад очихгүй яасан юм. Оо жага ажагийн уурыг үргээд даралтын нэгсгэж байх гэж бодоод. Юу ч сүртэй юм блээ. Алио. Мөн энэ хэдэн төгрөг ядахтай бэлэн хоол аваад идчихгүй юу? За тэгье. Өгүнч би маргаашнаас нөгөө захиалгынхаа хэдэн цаасыг авна л да. Хөөш. Чи ерөөсөө хадмын хуруугаа яваа. Тэр ихнэр хүүхдээ олж ирээч. Хм? Тэрний хэдэн балкын дүүд нь өгч л орохгүй юу? Хэзээж бүтхий билээд энэ компаниас болж хоорондоо муутлахчих ямар хэрэг вэ? Тийм биз дээ. Хм? Гүт хай ер нь ингээд мөнгөө цуглуулж байгаа тэр засварын газрыг байгуулах юм байгаа үст дээ. Санаач байх нь байна л дээ. Тэр мөнгө төгөрг нь хэзээж бүтээ билээ. Угынч одоо мод үнд орж байгаа цаг л та. Энэ хэд маань угын байж ивэл хөөрхөн гэсэн нэг тийм амбар болчихно энэ чинь. Тэгээч хямдхан өгж идэж уус дуусгах чахаар компанид нэг жаахан ч гэсэн юм болгоч бол угын бидэнд хэрэгтэй шүү дээ. Санаач нэг бол зөв л дөө. Гэхдээ хизээч байгуулагдах нь бүгэн мэд компаниас уулж гэр бүлээ өмөх ямар хэрэг вэ? Ингээд даваахаа. Хид хідэн хүн өөрт байгаа юмаа нийлүүлээд нэг их мөнгө төгрөг гэхгүйгээр компани босгож болдог юм уу? Би юу гэсэн үг юм? Гэхдээ би бол байшингаа барьчих юм.
Надад модно байна. А та бол машина засчин. Тэгээд манаа нэг найзад дууны засварын тоног төхөөрөмж байгаа. А тэгээд хэрэгтэй гэж үзэх юм бол мөнгөтэй нэг хүнийг олоод тэгээд зайлшгүй шаардлагатай мөнгөнд гаргуулчих шít. Тэр дэмээ. Яагаад тийм ээ гэж. Гүрийдлээ ажиллаж ажиллаж нэг хэдэн төгрөг болдог. Бүгдийг нь хүн тараагаад өгчин. Өөрт ямар ч ашиг байхгүй. Тэрний оронд хоёулхнаа байсан дээр шít. Тааш олоогүй сармалж явах шив дээ. Тэгээ нэг хідэн цаас олох юм бол ч ер нь нэлээ хармлах шинжтэй байх чинь. Хөө бүр чи байтлаа хараад болох нь. Чи харуулсан танаар хин ирдэг вэ? Тэ хин байх юм бол. Биш, ари алга хөх чинь биш үсттэй. Магадгүй шүү манай ирэж. Хөөш ерөөсө би явъя. Би та байж. Хүүхс үг юм би. Байж юм. Айгуул намайг хараад бөөр. Айгуул буцаад өгөө аав ээж их рүү хүч. Ээ зүгээр зүгээр байж. Ээ би явчих л та. Кимбэ? Яасан сонь юм ямар орой явж байгаа. Тийм ээ. Орой яваад өн уучлаарай минийхүү. Цаад таваасан танад байна. Бага яасан. Гэхдээ ажил тарснаас хойш энэ төөр нэг хаагаад юус олддгүй. Гэхдээ ашгүй түр маш чухал хэрэгээр явж байгаа юм ахна. Тийм их чухал хэрэг гараа. Өө хэлээд их. Ашгүй танад байгаа юм. Тэ бага ор ор. Өстө. Тийм. Гэхдээ харин тийм ээ. Гэрээр нь очоод байдгүй. Гэхдээ хичнээн ирүүлдэг юм харзойлгүй тэр садч. За за за. Ба ямар сайн наттай цай уу сууж исэн байхгүй. Хан энд үү? Тий. Гэхдээ энд байсан бол одоо тач тэлэрч. Хэн? Та яа их уусан бэ? Гүү ямар юмны харих уу? За тий би. Та хэр айгүй бол нийлж яваад бас нэг хэрэгтэйг тарчихаал. Амтай хүнээс зүгтааж яваа юм биш вэ? Үгүй юу гэж. Аа мэдхгүй дээ. Та аяруу. Тэгэхээр хайчтал. Сая л энд байсан юм даа. Хүнчтэй хайш. Даваа хоо. Гот. Даваа хоо. Ойдоо. Даваа хоо. Чи энэ хүнээр тоглоом хийж байгаа юм шиг. Хөөе, яалаа гэж би тэнаар тоглоом хийх юм. Тэгэхээр чи одоо хайчтал. Сая л надтай хамт байж исэн шүү дээ. Аа? Сая л надтай түрүүхэн юм дим яриа суужсан баг. За тийм байт уу. Их сонирхолтой юм болох юм. Ач. Даваа хоо. Эй, даваа хоо. Thank you.
ахата инхиг амын уу? Зэ. Мөн бэ? Уашгүй би тантай уулзахыг хүлээж ирсэн. Хүмүүс би чамайг танихгүй юм бэ? Чи ямар хэрэгээр уулзах гэж байна? Инхиэтэй уулзах гэе юу? Гэртэл байгаа үз. Ажил дээр яалгу? Гэхдээ та ихнээ ажил хийж байгаа гэж бодож байна уу? Юу? Инхиэтэйгэд юу хийж байгаа юм? Та өхнийхөө хийж байгаа зүйлийг ажил гэж байгаа юм бол би ч юу хэлэхэдээ таныг мэдэхгүй л байгаа юм гэж бодсон юм. Гэхдээ чи байж байж хөөш. Инхиэ тэгээ таа нь юу хийгээд байгаа юм? Гэхдээ танаа өхөн чинь үл өтөхөнтэй нийлээд ер нь л ахаатай өхнөө эртхэн салгаж авахгүй бол хожим их харамсан да. Юугээд байгаа юм бэ? Инхиэ хаан ямар үл өтөх юмтай юу хийгээд байгаа юм бэ? Хаа? Зүгөө залгим да. Хүн бүр өөрийнхөө ажил юм шиг гуйсаар угаад нэг хэдэн төгрөгийг бүтээж явахад алга болчихдог. Ма. Одоо ч өнгөрсөн л дөө. Чиндээ захирлыг ааш сайхан байгаа дарина. Хэдэн төгрөг салгаад авчихгүй бизнес хийж хэдэн төгрөг олох амн ихшгүй юм даа манай даваач юу гэсэн аль тав яав нөгөө тагч тав та гэж юу тэ өдөр зүг хагаад болдгүй шүү за гараа ой ингэч юм бол та баг хурцтэй за юу гэсэн авсан уу ой би гар би гар Асуумар донгор ажиллах тав нахаа. Оо за ингэж өгч байгаа бол оо хурч гисэн байна. Хурч гис. Ингээч чи өгнө. Мах. За зоо гис. Зоо нах. Хүүе. Гүчи чинь хаашаа алгуулчихдаг юм бэ? Би чамд хэлэх гээд өдөр чинь хайгаад болдгоо. Ашгүй чамд хин хэлээ. Аа нэг залуу чи бас мэдчихээ юу? Харин тий. Тэгээд би хамгийн түрүү мэдчихэд чамд хэлэх санаатай хайгаад бүр олддгоо. За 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 нэгэд бизнес хош. Тэр чинь хаа нүг? Би тэмдэг чинь уулзмаар. Өрөөд байгаа. Чамаг хүлээгээд баг боож өгөхгүй сууж байгаа шүү дээ. Аа. Тэр чинь биш. Харин би боож өгөх гэж. Танаа тэр сайтан чимжи чинь мөнгө зээлүүлээч. Хөрөнгө оруулаач гэж гуйсан болохоос биш. Ингиж дормжлоод өгөөч гэж гуйгаагүй үсттэй. Юу болж байна? Гүйн. Тэнийг толуул. Юу болж байгаа ч мэдэхгүй. Хамгийн дөрөвд нэг муу муу гоо юм орж ирж байгаа шүү. Гэвч ийм сайхан сэтгэлтэй хүнийг Я то гомдох гэж штэ. Харинч таны зөвшөөр. Чи одоо бидэл үр хүүхдүүдийнхэн төлөө гүөхгүй юм бол одоо өөр тэнгүүх юм. А? Харинч би таны энэ шудраг хоёр нүргүй энэ зангийг чинь би үнэлж байна. Тэгвэр намайг өөш ичээж орхилоо. Ямар нэ шудраг байдгийг юу ч мэдэхгүй тэнийг амтын шүү дээ. Юу болж байна? Ойлгохгүй. Өсөн та. Юу гэсэн үү? Таны энэ зан чанар уу? Жинхэнэ эр зориг. Жин
чинь ер зориг. Нат харалтай шин тото ерөөсө өөрөөсөн одоо хэд одоо бүр хэд дахин илүү зиндаа дээгүр хүнтэй. Ийл даван тэгэл хамаагүй тань шиг шулдраг хэрсэж чадахгүй. За нэг барьж. За. Эш я одоо болно. Ара. Голоод байгаа юм биш үсттэй. На. Бетхэрийн бизнесийн төлөө. А бас ур хөтхийн ирээдүйн төлөө. За. За. Одоо би болно. На. Би одоо хариллаа. Үш. Манай аав мого ууртай наваг боднор гис. Хамгийн дөрөнд өстө ерөөсөө энэ сайхан мэдээг очиж авгаадаа дуулах. Хөрөнгө оруулагч оллоо. Манай аав ямар их баярлаг юм. За. Баярлаа. Явлаа. Гэхдээ нэг юм байна. Хоёулаа энэ ажлаа эхлэхээс өмнө нэг ганц хоёр зүйл дээр тохирох хэрэгтэй байна. Юу? Би таны авто засварын газарт хөрөнгө оруулахаас өмнө бизнес төлөвлөгөөг чинь үзмээр байна. Өөрсдөө шийдэг. Тэгэхээр хоёулаа ээжүүд нь хэлсэн хэрэггүй бах. За. Тэгэлээ тэгээд байж хэлчих үү? Тэгээд. Чи дэрд ойрцсон уу? Ууш. Чамаас би юм асуугаад байна ууш. Би бизнесийн удирдлаг гэсэн ингэж дурсан шүү. Тийм үү? Пүүх. Чи чинь тэгвэл Пүүзэкс тутахгүй компани захирал юм байна шүү дээ. За за. Яна би дахиад очирчлоо. Яасан? За за, найз нэглээ одоо Пүүзэ уралж байгаа. За пока. Дараа уу. Ой. Ой, яг. Яасан аа? Бид ахмаа. Өдөр ажил дээр ятрий. Оо, яах юм бэ аа? Би тэнд хоолчдөг бай. Юу ярьж байгаа юм бэ? Ээч чинь гомд наваа байна. За за. Чи юуг нь хараад байгаа юм? Миний охин ажилдаа явж байна. Na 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 na.